сайн байна уу амилччуудаа та бүхэндээ шинэ өдрийн мэндийг хүргэе. Тэгээ энэ лоныгийн турш бас эзний үгэг бүлен авч бас өөрсдийнхөө амьдрал дээр хийхний үгээр удирдулах сонголт шийдвэрүүдийг хараж байгаа та бүхэндээ баярлалаа. Бүгдэр хамтдаа өнөөдрийнхөө эзний үгийн төлөө талархан залбирцгаая. Эз минь ээ танд баярлалаа. Энэ өдөр та биднийг хайрлаж бидэнд бас дахин нэгэн шинэ боломж олгож байгаад танд талархаж байна. Тэгээд та өөрихи үгийг бидэнд бас айлтах болтугай. Эх эцэгээс Иесус өнөр дээр гон залбирлаа. Аамен. За бүгдэр хамтда Эфес номын 2 дугаар бүлгийн 8 9 10 дугаар эшлэгийг бүлээн хамтцаая. Би та бүхэнд уншаад өгье. За энэ ч ингэж нэг үлслийн учир итгэлээрээ аврагдсан та нараас бус харин Бурхны бэлэг бөгөөд үлсэрч ин биш тул хинч үлс харьгах болно. Учир нь бид сайн үлсийн төлөө Христ Иесус дотор бүтээгдсэн. Түүнийг бүтээл мөн. Бидний эдгээрийн дотор явасаа гэж Бурхан урдаас бэлтгэсэн билээ гэж. За энэ ч нэс бүгдэр өнөөдөр бидний аврал бол эцний нэгүсэл бөгөөд түүнес ирсэн бэлэг юм а гэдгийг дахин санацгаая. Өөрөөр хэлбэл энэ юу жилч юм хэр нэгүслийн учир итгэлээр аврагдсан таа нараас бус харин бурхны бэлэг бөгөөд үлсэр чинь биш тул хинч үлсэрэх на гэж. Тэгэхээр бид христэд итгсэн гэдэг нь энэ бол Эсуэл, хийснэрэ, хийснэрэ Харан, бид өөрсдөө мундагдаа эсвэл бид өөрсдийнхөө ямар нэгэн сайн зүйл хийснээр сайн сонголт хийснээр аврагдсан гэсэн утга төбөш биш харин бидний итгэхэд хүргэснэ нь энэ, энэ бэсэн, тэ, тэр, бол бурхны нэгүүлсэл юмаа гэж хэлсэн. Энэ хэсэгтээр өмнө нь юу гэж хэлж байгаа вэ хэр бид өмнө нь үхсэн байсан бид өмнө нь шийтгэх хэмжээтэй те одоо мөнхийн тэр галт нууранд орох хэмжээний тийм ялтай байсан гэхдээ христийн уламас бид нар бол аврагдсан. Аа тэгээд ууршиллуулаад энэ чинь юу гэж байгаа вэ тэр бол нэгүүлсэл юмаа гэж. Бид авахтныг өнөөдөр урааж чинь өөрөөр Христ итгэлийн амьдрал бүгдээрээ Эзний нэгүсэд талархаж амьдарцгаая. Эзний нэгүсэлт өөрөөр хэлбэл эзнээс тے одоо олон зүйл хүсэж гоож чаддаг шигэ бас эзэнд олон зүйлдер бас талархаж чаддаг байцгаая. Эзнийг бас тے одоо нэг миний амьдралын энэ зүйлийг бүтээж өгөөч, ингэж өгөөч, шийдэж өгөөч гэж гоож чаддаг шигэ эзний юм нэрхтэ надад өгсөн, надад хүртэсэн тийм на, намаг тийм надад боломж олгосон тэр олон зүйлийн төлөө мас бүдрэцэн талархж сурцгаая гэж уриалж байна. Тэгээд үргэлжлүүлээд энэ чинь юу хэлсэн бэ гэхээр учир нь бид сайн үлсийн төлөө Христ дотор бүтээгдсэн түүний бүтээл мөн бидний гдгэрийн дотор яваасаа гэж бурхан урд тас бэлтгэсэн блэ гэж бид Христэд гсэн бас нэг зориг байгаа. Тэр бол юу ихээр Христ хамт амьдрах бөгөөд Христийн үг сураалын дагуу энэ хорвот дэлхий дээр амьдарч түүгээрээ дамжуулан бусдад сайн сайхан Нэг одоо түгэх явдал юм а гэж. Энэ бол сайн үйлс. Библийн зарчмын дагуу ер нь бол Христ итгэгчэн сайн үйлс хийнэ гэдэг нь энэ згөр буйны үйл хэрэгний тухай ерөөсөө биш. Харин Христийн үг сургаалын дагуу амьдч үр жимстэй амьдрахыг энэ бол сайн үйлс гэж хэлж байгаа. Тэгэхээр итгэж хүн нэг бүр эзний үг сургаалын дагуу амьдрт чаддаг, итгэж хүн нэг бүр байгаа амьдралынхаа төр нөхцөл байдал дондаа Бурханд талархах шалтгааныг олж харж чаддаг. Бас өөрсдийнхөө тэгээ уртндөө хүртсэн тэр олон тэр боломжуудд зүйлсийг бас эзний нэгүслэгийн улмаас би энэ бүх зүйлийг хүртэж байна гэж даруусч чаддаг тим итгэлөмжлөлтэй байцгаая. Тэгэл үргэлжлүүлээд өдөр бүр эзний юм даруусахыг сонгож надад байгаа энэ амьдрлын боломжууд бол эзний нэгүсэл хийгээд түүний бэлэг юм аа гэдгийг гэд дахин сандаг байцгаая бүгд өөр. Тэгэд амьд өвчүүдээ би та бүхнийг дахин уриалж байна. Бүгд эзний юм даруусах түүний нэгүсэлд талархаж амьдрцгаая. Өнгөрсөн өдрүүдэд бүгд өөрэ эзнийг хүлээж явахдаа эзэн бол хүнний бүрийг өөртөөх замлын дагуу шүнэ гэж эзэн бол шодорго бурхан ерөөсө хин нэгэн хүнийг шүүхтэй тий хин нэг хүний хүн хүн амьдралын замлыг шүүхтэй шодор бусаар хезээ ч чадахгүй гэж тэгээ өчтөр бүгдээ бас хүлээж явсан тий бид бол хараалын амьдралаар амьддаг хүмүүс биш өөрөнд эзний эзэн Есүс Христийн загалмаар дээр зовлогцсон тэр үхэл хийгээд бидний үүрх ястайсэн тэр шийдэгллийг үүрснээр эзэн Есүс Христ бидний өмнөс хараал болсон тийм учраас итгэж хүнд бол хараал ерөөсө байхгүй ямар ч хараал байхгүй Харин өнөдр бүгдээр өргөжлүүлээд энэ бүх зүйл бол эзний нэгүсэл юм аа. Энэ бүх зүйл эзний сэрж байгаа бэлэг юм аа. Бид өөрсдийнхөө сайн даа биш бид өөрсдийнхөө мундаг даа энэ бүх зүйлийг хүртээгвэ. Тэгээд өргөжлүүлээд бас би ямар нэгэн ивэл жүрөөлд хүртэхийн төлөө ямар ч өүлс хийгээд нэмэргү. Бурхан нэгүсэхгүй юм бол бурхан биднийг таалахгүй юм бол бурхан биднийг бас тэ одоо ямар нэгэн нөхцөл байдал боломж боломжийг бас зөвшөөрөхгүй юм бол энэ бүх зүйл болохгүй гэж тэмчид бүгд гэрээнийм даруусахыг сонгоцгоё. Тэгэд итгэлээрээ мөнгө илүү төлөвшхийг сонгоцгоё. хамтдаа залбирцгаая бүгдэр. Ариу эзэн таны хоймнорч байна. Ийзэн тэгэд бид өдр бүр таны өмнө даруусаж, таны нэгүсэлт талрахж шатдаг нэгэн байхын тулд гон залбирч байна. Бид өөрсдийнхөө хичээл зүтгэл хийгээд өөрсдийнхөө үйлсээр бас танд таалгадна гэж боддог байсан мэл та бид нэг уучлаарай. Харин та биднийг төрүүлж хайрлж, та биднийг төрүүлж, сонгож, уучилсан учраас бид өнөөдөр танд итгээд явж байгаа билээ. Эзэн тэгээд тиймийн тулд эзэмн бид үнэхээр аз амжилт дээрээ зам өрөө хянж бид өөрсдөө сайхах боломжийг бүү олгохолтгүй хайз мээнэ. Ааа тэгээ би бас сонсож байгаа өнөөдрийн үгийн цаг хугаян авч байгаа. Хүнийг бүрийн төлөө гон залбирч байна. Энэ лооний турш бидэнтэй хамт байсан хүнийг бүрийн төлөөс талархын залбирч байна. Эцэн үнэхээр бидний эх өдрүүдийн зам мөрийг эцэн таа чиглүүлж өөрийн ариун сүнсний хүч чадлаараа та биднийг тэжээнд итгэх болтгоо. Таны нэгүсэл талархаж бидэнд өгсөн таны авралын билэгт бид бас үнэхээр сэтгэл хангалуун байж энэ амьдралын үнэхээр ерөөлтэй амьдрал гэдгийг ойлгож ухаарч бидэнд талархах маш олон шалтгаан байгаа гэдгийг ухаардаг нэгэн бас олж харддаг нэгэн болоход туслаарай. Есүс ийн нэрээр гүн залбирлаа. Аамен.